Оройн төрх хэмжигчтэй ам нээвэл зочны ярьслаг эхэлж байна. Энэ бол бид Чингэлтэй дүүргийн засаг дарга Бат Сүмбэрлийг уриад байна. Тэгэхээр сүүлийн үед одоо улсын хурал дээр одоо олон төрлийн сонсгол хийгдэж байна л да. Хамгийн сүүлд гээд ногоон автобусны асуудлаар сонсгол хийгдлээ. Тэгвэл ер нь цаашдаа газрын намааны асуудлаар сонсгол хийн гэдэг ийм хүлээлт үүсчээд байна. Энэ дээр ер нь та бас энэ сонсгол дээр ийм тодорхой хэмжээгээр судалгаа хийж оролцох ажлын хэсгийг ахалж байгаа гэж би сонссон. Тэгэхээр энэ асуудал ер нь аль шатндаа явна? Улсын хурал дээр сүүлийн үед хэд хэдэн асуудлаар сонсгол хийлээ шүү дээ. Энэ бол хүмүүсийн анхаарлын төвд очиж байна. За түүний нэг нь газрын наймтай холбоотой, газар олголттой холбоотой асуудлыг ярихаар улсын хурал дээр хэд хэдэн удаа одоо мэдээлэл өгч хүмүүсийн анхаарал тэнд чиглэж байна. Одоо хондоо хийгдэх байна тийм ээ. Одоо нийслэлийн иргэдийн урал дээр бол энэтэй холбоотойгоор бэлтгэх. За нийслэлийн иргэдийн урал дээр сонсгол хийх энэ асуудлаар тусгаалаа ярилцахаар ажиллах гэсэн гээсэн. За энэ ажлын хэсгийг нийслэлийн иргэдийн урлын төлөөлөгчийн хувьд би ахлаад ажиллаж байна. За дотор нь ардчилсан нам болон хүн нам, Монгол Ардын намаас төлөөсөн төлөөлөгч нар ороод ажиллаж байгаа. Бид одоо мэдээлэл цуглуулах ажил дээр явж байна. Өөрөөр хэлэх юм бол эхний ээлжинд нийгмийн салбарын одоо барилга хөдөлмжийн ойролцоох газруудыг олгосон байдал түүний мэдээллийг татаж авч байна. Нийгмийн салбар гэхэр одоо тодорхойлолт хэлбэл сургууль, цэцэрлэг, эмнэлэг гэдэг одоо нийгмийн салбарын барилга хөдөлмжийн газрууд маш том байлаа шүү дээ. Одоо хажууханд байгаа 23, 24 дугаар сургууль ямар том газар тавиав. Одоо танаа телевизэн хойдолд байж байгаа 8 ширхэг хажууд байгаа 70 цэцэрлэгийн газар гэж ямар том газар байв. Одоо хаашаа алгуулч юу? Орондоо дэр хачаан дотор юу гэдэг офс баригдчихв? Юу гэдэг орон сууц баригдв? Тэр газрын зөвшөөрлийг хэн олох вэ? Дүүргийн цэцэр олгосон уу? Хотын цэцэр олгосон уу? Хэдэн онд олгосон юм? Хэн аваа цааш нь хэн шилжүүлж өгөөд эцэст нь юу гэдэг барилга байшин баригдсан? Тэр барилга байшингийн эцсийн өмчлөгч нь эзэн нь хий юм. Энийг ил гаргаж тавь гэж байгаа. За хоёрдох нь ногоон байгууламж. Таас ботой. Айн сантаа холбоотой. Усан сант одоо гол усны гол дөрөхтэй холбоотой. Туулгаал сэлбэлдэн дагавах газрууд байна. Ног таан уулын орчин болон дахан зарц газрууд дээр газар олгосон асуудлууд байна. Тийм ээ. Энэ асуудлууд. Гуравт нь инженерийн барилга байгууламжтай холбоотой газрууд дээр одоо газар олгочихсон байх жишээ нь унтны усны нөөц дээр эсвэл одоо явж байгаа томхон төвийн шугам явж байгаа газар дээр газар олгочихсон нөгөө төр барилга барих болцоогүй байс шилждэг эсвэл зарим нь одоо янз бүрийн байдлаар барьчдаг дараа нь асуудал үүсдэг ийм юмнууд маш их байж шүү дээ. Тэгэхээр энийг ил гаргах хэрэгтэй гэж үзэж байгаа. Тухайн одоо сургууль цэцэрлэг эмнэлгийн дарга нар өөртөө дур мэдээд тэр газараа арилжаад оронд нь ямар нэгэн байдлаар ашиг сонирхлын зөрчил үүсгээд авилгал авсан гэдэг асуудал бас нэлээд олон жишээн дээр харагдчихсан. Тэгэхээр боловсролын сайд энх амгалангийн хэлснэр бол төр одоо энэ газараа буцааж автгуума гэхэд тодорхой хэмжээгээр тэр буруутай этгээдүүдээр хариуцлага хүлээлгэж тэр одоо газар зарсан тэр газрын одоо төлбөрч гэдэг юм уу тий энэ асуудлыг нэхэмжлэнэ гэж ярьжсэн. Ийм боломж байгаа юм уу? Байдгүй яах вэ? Яг наад үгэч бол энэ хамгийн сайд нийслэлийн иргэдийн урал дээр хурж ирээд нийслэлийн иргэдийн урлын төлөөлөгчтэй уулзаж мэдээлэх үедээ хэлсэн үг. Өөрөөр хэлэх юм бол яг тэр асуултыг нийслэлийн иргэдийн урлын асууж ирсэн. Тэгээрөө хэлэх юм бол дуунаа жишээ болоод бид Чингэлтэй дүүргийн 39 дугаар сургуулаар жишээ болгож ярьсан байх. 1800 үед сурдаг сургууль байна. Хамаг газрын тойруулаад авчихсан. Харамсалтай тэр 1800 үед томхон спорт талбай байхгүй, бие тамирын зал байхгүй. Үүцэ ийм сургууль газрын 8-д өртөд харамсалтай болсон явдлууд Улаанбаатар зөндө байгаа шүү дээ. Бийн тамрын зал барьж өргөдөхөч боломжгүй гэж үү? Боломжгүй. Бүх газар нөвцсөн. Тэгээ 1800 үед бийн тамрын хичээл хийж болцоог байна гэсэн үг. Яасан? Газрын 8-д өртөдсөн. Та ихээсээ ингээд судлаад ингээд хэрэгэн эзэд нь тодорхой болж эхэлж гин үү? Нийслэлийн газар зохион байгуулалтын алба болон хөтөлтийн газар бид нар мэдээлэл өгч байна. Өөрөөр хэлэх юм бол одоо энэ чинь зарим мэдээлэлүүд нь нэлээд нягтлж авах шаардлагатай байж байна. Зарим мэдээлэлүүд нь бол эрэгдэд бас нээлттэй байгаа шилэн gov.cg-ийн гээд сайт дээр бүх мэдээлэл гараад тавьчихсан. Чингэлтэй дүүрэгтээ бусдаас нууж хаагаад явах газар олголт байхгүй, тендер байхгүй, хууль бус шийдвэр авахгүй учраас ямар ч мэдээлэл тэр шилэн сайтаар ороод үзэж болно. Цааш та ийм байдал гарахаас сэргийлээ. За нэгдүгээр. Тэгээ зүгээр зарлаад орохгүй бас тэр хүмүүстэй хариуцлага тооцоод хохирлын нөхөнд. Ой, хоёрдугаар нь шаардлагатай хууль зөрчсөн гэж үзэж байгаа бид нар хууль хяналтын байгууллагад шилжүүлж өгье. За гуравдугаарт нь тэр хүмүүс одоо сургуулийн захирал сургуулийн газрыг зарцсан бол ичид санаа зовх хэрэгтэй. Тийм шүү дээ. Энийг ил гаргаж тавь гэж байгаа. Магадгүй одоо зарим газар дээр бол нөгөө сургуулиуч өөрсдөө бас газрынхаа зураглалыг кадастрын зураглалыг хийхгүй орхитуулсан болж
асуудал хийдүүлсэн тохиолдол бас байна. Тэр өөрөлд тийм тохиолдол өргөдөж тохиолдол газар чөлөөлтэй ажиллах бол төрийн задлаар хийнэ. За. А зарим одоо хууль бус нь бол бид аль бодлогын байдлаар зохион байгуулна. Аль бодлого гэхээр одоо баригдсан барилгын нураан гэсэн үг. Барилгууд бол хүнд баг. Зүгээр би одоо бол үгтэй нөгөө дүүрэг өдрж байгаа нөхөд бол гэр ороод сургууль цэцэгтээ нөх нүүр тулдээ. Тэгээд бодит амьдрал дээр чинь одоо ингээд бид нар 117 дугаар сургууль дээр газар чөлөөлт ихлүүлсэн байж байна. 117-д бол цуслын явц замд байдаг. Хамгийн ойдлын манай сургууль юм байна. Бид тэр сургуулийн гадна газар чөлөөлтэй ажил хийгээд орондоо сургуулийн өргөтөл барьж байна. Аа яванда тэр сургууль хэрэгтэй хүүхдүүд хэрэгтэй спорт зөвлөлт урсан байсан барих төлөвлөлт гаргаа явуулж байгаа. Газар чөлөөлт гэдэг маань тухайн одоо орчинд амьдарч байгаа айлуудыг нүүлгэхэд тодорхой хэмжээг нөхөн төлбөр өгөөд явуулж байгаа. Мөн. Тэгэхээр хуучин байсан сургууль цэцэрлэгийн газрыг хууль бусаар олгоцсон тохиолдолд тэрийг бид нар хуулийн байгуулт шилжүүлж өгнө. А тэгээд хуулийн байгуулга ажиллаад яах ёстой шийдвэр гаргамаас үүсэж тээ. Тэгээд хуулийн байгуулга шалгаад буруутай этгээд энэ байна. Энийг одоо нөхөн төлбөрийн гаргуулдаа гэдгийг саналаа гаргана. Тэрөөс хүүхд шийтэн гэсэн байдлаар. Их олон юм хүүхдээр очил зогсоод байгаа гэдэг ч өөр юм байхгүй юм. Та одоо ингээ яг ажлын хэсэг дээр ажиллаж байгаа хүн одоо жишээл хотын төвийн одоо нэг га газар ч гэх юм уу хэдэн метр квадрат газраас ер нь дундаж тариф нь хэдээр зарсан байна? Хамгийн өндөр нь хэдээр зарсан байна гэдэг бас мэдээлэл байгаа л баг та. Хувь хүмүүс хоорондоо өөрсдийн өмчийн болон эзэмшлийн газраа худалдах асуудал байна. Одоо зар хүртэл гадуур байна шүү дээ, тийм үү? Хувь хүмүүс тий. А байгууллагын тэрнээс төр бол зарим тохиолдолд дуудлага худалдаагаар төслийг дэмжих байдлаар газрын дуудлага худалдааг суурины тавиал хийдэг шүү дээ. Тэрнээс одоо юу гэдэг айл нэг дүүрэг юм уу хотын дарагд Оби энэ газрын шин тэтгэвэр арав гэдэг юм байхгүй ч гэдэг. Тодорхой жишиг үн байхгүй. А тийм дуудлага худалдаа жишиг үнэ гэж би. Зүгээр л дор хаяжны 20 тэрбумаар хотын А бүсийн газрыг зараад тэнд ингээд барилга бариад идэх юм байл нь шүү дээ. Одоо надад мэдж байгаа баримт талуу. Жишиг үн байна гэсэн л ойлголт төрөд нь шүү дээ. Надад одоор мэдж байгаа баримт талуу байна. За та тэгээд түрүүн тариф байдаг гэдэг шүү дээ. Дуудлага худалдааны тариф нь тусдаа түрүү хэлээ шүү дээ. Газрын хэмжээнээс амаад байжлаа амаад та одоо шин газрын алдаас үнэлгээ гараад Өнгөрсөн гэдэг чинь газрын албаны мэрэгжлийн байгуулгын хэсэгт ажиллахгүй юу? А нөгөө талд бол одоо бол шинэ газрын хуульд өөрчлөлт орсны дагуу дүүргийн дарга газар болох хөвөлцөө. За. За хотын дарга газар болгодог болоод. А хотын дарга одоо Нямбатар дарга бол хэд хэдэн чиглэлд газар болгоё гэж байгаа юм билээ. Нэгдүгээр төрийн хэрэгцээнд. За. За одоо сургууль цэцэрлэг барьж байгаа тохиолдолд газар болгоё. Хоёрдугаар зам талбай тавьж байгаа одоо бүтээн байгуулалт хийж байгаа тохиолдолд газар болгоё. Гуравдугаар нь одоо яг төсөл хөтөлбөр явуулах чад тохиолдол газар болгоё. За дөрөвдүг нь бол яг сайн нийлдэгэр яг одоо яж хүмүүс хэрэгтэй бол дуудлагуудаа газар болгоё гэдэг юм л зарчимтай байж байгаа юм билээ. Энэ бол зөв багч би бодож байгаа. Тэгэхээр одоо сүүлийн нэг жилийн хугацаанд тэгэхэд одоо хотын шин засаг дарга бол ямар ч ихсэн одоо дүүргийн засаг дарга нар газар олгодог байсныг болиулаад одоо хот дангаараа мэддэг болж байгаа юм биш үү тийм хотын захиргаа. Тэгэхээр зүгээр ингээ хотын А бүсэд тодорхой хэмжээгээр шинээр газар олохгүй, ер нь хот дотор шинээр газар олохгүй, зөвхөн олон нийтийн ашигт нийцсэн зориултаар л газар олно гэдэг юм журам гаргацсан гэж байна. Тэгэхээр энэ журам чи яг бодит амьдрал дээр хэрэгжихгүй байгаа л харагдаад байгаа юм да. Шинээр газар олохгүй байгаа. За. Нэг сарын нэгнээс хойш. Одоо ингээд 5 сар дуусчихжээ, тийм ээ. За. Эхний 5 сарын байдлаар дүүргийн засаг дарга нар шинээр газар олгосон захирамж нэгээ ч гаргаагүй. За. Хотын дарга түрүүний хэлсэн зарчим дээрээ байж байгаа. Тэгээ өндөрлөж бариад шүү. Аа, өмнө олгосон газрууд дээр тийм. Өмнө нь олгосон зөвшөөрлийн дагуу барилга баригдаж байгаа. За. Тохиолдолд би. Аваас нэг зүйлийг тодруулж хэлэх хэрэгтэй. Хотын дарга сумын газар дарга байхдаа 1600 гаруй барилгын А даалгавар буюу архитектор төлөвлөлтийн даалгаврыг цуцласан шүү дээ. За тийм ээ. Хамж байгаа бол. Энэ бол бас нэгэн маргаан дагуулсан тухайн үедээ шугаан тарсан тийм ээ. Хотын иргэд төлөвлөгөөс зөрсөн барилга гэсэн. Хотын нийт иргэдийн иргэшигдээ зүүч хийсэн шийдвэр. Зарим барилгач нь одоо ингээд зөвшөөрөл аваагүй барилгын зургаач батлуулаагүй гэж газрын ухаад барилгаа бариад баг өндөрлж явахдаа гүцээгээ зөвшөөрлөд усахчих шүү дээ. Хуучин тийм тохиолдол байсан байна. За. Одоо тийм байдал бол тассан зогссоо гэдгийг хотын удирдлагууд болон холбогдох албаны хүмүүс хэд хэд удаа юу хурал дээр хэлсэн. За. Хуучин бол ийм тохиолдол байсан. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол барилгаа барьчихдаг. Дараа нараас нь танил талаа олж байгаа ч юм уу эсвэл яадын бичгээрээ олж авдаг байсан тохиолдол байсан байна. Одоо тийм байхгүй гэдэг асуудлыг холбогдох байгууллагууд хурлууд дээр хэлж байгаа. Одоо ингээд төвлөрлийг сааруулах, энэ төвжирлийг багасгах хүрээнд энэ хотын төвд байгаа одоо ингээд нэгдэн авцсан газар байна шүү дээ, тийм барилгууд байна шүү дээ. Эдрийг ингээд нураагаа дахиж өндөрлөж барих гэдэг асуудал бас гараад ихэ. Энийг уулна ингээд өндөрлөж барих тусам энэ төвлөрөл төвжирлээ ч улам нэмэгдүүлэх юм биш үү? Хоёр ер нь бол тийм. Тэгтээ үүнтэй ингээд
өндөр барилга барих одоо стандартыг хязгаарлаад өгсөн шүү дээ. За. Гэтэл нөгөө талд нь олон жил болчихсон одоо 40-50 мянган барилгуудыг буулгаад шинээр барих зайлшгүй шаардлага байгаа. Тэгээ энэ дээр бол хуучны загварыг хадгалаад 40-50 мянганхаа стандартыг бариад яг зүйтэй гэдэг сандыг иргэд өгд юм байлээ. Энэ дээр бол нөгөө өндөр төвчний байшин байхгүй болохоор л иргэд юу тэр компаниуд оролцож өгдөг юм байна. За. Ашиг багтаа гэдэг. Өөрөлд одоо хажуудалтайгаа 40 мянгатын нэлээ мууцсан барилгыг бид нэгэл дахиж бариулах гал хид хид удаа нээлттэй сонгосон шийдвэрлэл тендер зарлаж байгаа чинь одоо соёл урлагийн сургууль хажууд байгаа байшингуудыг баг тойрог байшингуудыг гэдэг. Тэгвэл аж ахуй нэгж ордоггүй. За. А гэдэг. Тэр яадаг юм? Одоо төсвөөс өгч байгаа мөнгө нь хангалтгүй гэдэг үү? Төсөв багтай, ашиг багтай байна гэж компани аж ахуйд үзэж байна. Та өөрөө чингэлтэй дүүргийнхаа хэмжээнд жишээлбэл одоо хууль бусаар олгосон хичнээн газар байгааг ер нь судалсан байна уу? Би дүүргийн сэдвээр 2020 оны 2 сард төлөвлөгдсөн юм. Ирээл ажилдаа танилцаад явход бол ковид цар тахтын нөхцөл байдал байсан. Мэдээж ковидын ажилтайгаа ханц шимлэл орсон. Баг хамт олон маань энэ дээр одоо хатуу зохион байгуулалтаа сайн ажилласан. Эмнэлгийн ажилчид нүүр дуулж ажиллаа. Онцгой байдал цагдаагийн байгууллагууд 24 цагаар ажилласан. Үүндтэй зэрэгцээ зэрхэн зөвлөөр бид газрын асуудлыг анхаарлаа тулсан. Газрын асуудлыг бид нэр ил тод болгож байгаа зарлсан. За тийм. За дүүргийн засаг даргаыг ажлыг аваад үтсэн чинь шийдэгдээгүй. 1000 шахуу иргэний өргөдөл байсан. Зарим 2-3 жил болчихсон. За. Тэгэд нэг мэрэгчлэлтний өрөөнд ширээнд орно байгаад өгдөг. Аха. Тэгсэн мэтлөө зарим захирамж бичгүүд нь шуурхаа ороод аль хэзээ нэг гарцсан байдаг. Тэгээ энэ дээр бид нар ажлыг хийсгээд нэгтлээ. За. Нэгтлээд тэр асуудлуудыг барагдуулсан. Өөрөөр хэлэх юм бол болохыг нь болгоод болохгүйг нь заавуучлаа. Ийм учраас таны энэ нөхцөлт болцоогүй юм байна. Ногоон бүсд байна. Айн санд байна. Усан санд байна. Төлөвлөлтөнд орсон байна. Ийм учраас таны энийг олохгүй. За. Ингээд асуудлыг шийдэж явсан. Тэр талаар бид нар хэвлэл урал хийж байсан шүү дээ. Манай орлогч нар суугаад. Тэгээд ер нь бол бид одоо миний хувьд засаг даргаар ажиллаад нэлээ олон цахим зөвчөнгөө олгосон. Их олон газруудыг төрийн мэдлэл буцааж авсан. За. Энэ ажлууд хийгдсэн. Одоо ялангуяа одоо нэлээд хэрүүл зарга үүсэн тий. Газартай шууд нүүр тулсан. Нөхцөл байдал өөрөө тийм эсэ. Хойд ажиллаж байсан манай хуулийн байгууллагын дарга над дээр орж ил сануулж хэлсэн юм л дээ. Одоо манай дүүрэг дээр бол газрын асуудал эдрээтэй байд юм аа. Энийг та анхаараа гэдэг. Архив сөхөөд үзэх юм бол 2020 оны 2 сарын 21 намайг томилгож байгаа үед Чингэлтэй дүүргийн цагтаагийн газрын хашааны газрыг гисэг бүлэг нөхтүүд бусдад 80 сая төгрөг худалдаж жагаад газар дээр хууль хяналтын байгууллагад баригдаж ял авсан шүү дээ сүлтэн. Тийм үү? Гүд цагтаа дүүргийн цагтаагийн газрын гадах зогсоолын газрыг газрын албаны нөхтүүд зарж ингэ бодлоо. Дүүргийн газрын албаныхан байсан. Биш өөр одоо газар ажилт хүмүүс. За. Одоо мэдээлэл зөвлөс хөл байж гэж шүү дээ. Тэгэл тэр хууль хяналтын байгууллаг шалгаал явсан. Тухайн үед би ажлын хэсэг гаргасан. Одоо хүртэл ажлын хэсэг үргэлжлүүлээ ажиллаж байгаа. Тэр ямар ажлын хэсэг вэ гэхээр засаг дарга газрын захимжийг гаргадаг боловч тэрний өмнө хяналт шалгах, нэгтлэн үзэх ажлын хэсгийг оронтооны ус байдлаар би байгуулсан юм. Хуулийн нэгцэн даргаар ахлуулад. Өөрөөр хэлбэл одоо ингээд дүүргийн засаг даргатай холбоотой маргаан шүүхийн асуудлуудын дийлэнх нь газрын асуудал байдгийг. Нөгөө газраа авахтай холбоотой, авсан газраа сунгахтай холбоотой, шилжүүлэхтэй холбоотой, холбоотой холбоотой. Тийм. Тэгээ нэг юм уу зэрэгцэлдэг. Хуучин загтуул давхурдуулж олгосон тохиолдол байдаг байсан байна. Өөрөөр хэлбэл хотын дарга олгочоод дүүргийн давхар олгодог, дарга олгодог эсвэл энэ өөр мэдээллийн сангууд тустай байсан тал холбоотой. Тэгээ засгийн газрын явуулж байгаа бодлогын өрөөнд бол мэдээллийн санг нэг болчлоо шүү дээ. Тийм. Энэ цанжин болдог орчимч одоо нэг газрын налаах болгоо, нэг газрын Төв аймгийн Эрдэнэсэн болгоол ингээ маргаан гадлаа гэж яригдаад байдаг шүү дээ. За тий. Одоо энд дуусаагүй газар бол тэнд л байх шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл ер нь бол одоо хуучин тийм байсан юм уу энэ цахимжилтийн үр дүнгээр ааха шийдэгцээ гэсэн үг. Одоо бол иргэн одоо тодорхойлоод одоо үзэгчдэд ч бас зарим нь мэдэхгүй байж магадгүй. Хууч бол газрын гэрчлэгээ нэг юм цаас өгдөг гэсэн шүү дээ. Тий. Одоо тийм болцсон. Үзэ. Тэгээд тэр цаас үнэ цаас үнэ цаас үнэ цаасыг бас нэг хэдэн үр төлж авдаг байсан. Ааха. Одоо болоод Засаг дарга сахимж оруулаа, сахимд орчихно. За, иргэн батсан бүрэл. Аха. Хүсвэл тэр газрын хэрэгчлэг юундар самаагүй хэвлээд хаанаач тавьчулна.
А бас хүсвэл гар утсан дээр QR код руу уншаад ингээд хадгалаа явууч болно. Гур захин болсны үр дүн юм. Магадгүй тэр газар нь хууль бусаар олгогдсон байгаад цоцлогдсон байлаа гэхэд нөгөө хүн чинь нөгөө хэвлэлд автсан энэ зөвшөөрлөө бариад бас ямар нэгэн байдлаар ингээд асуудлыг гацаах юм уу? Эсвэл эзэн хэвээрээ байх гэдэг ийм асуудал үүсэх юм дэ. Үгүй үгүй мэдээлэл сан дээр тэр чинь нэгтлэгчж байгаа. За. Тэгээд одоо юу гэдэг шинэ одоо туслангийн бүс бүс дээр гардаг чийл нь баггүй юу? Тийм. Юм бариаг байж хагаад хугацаанд дуусаад тэнгууд мэдээлэл санд манай газрын нөхдөд харж байгаа шүү дээ. Тэгээд нэгэд хугацаанд дууссан. Хугацаанд дуусна гэдэг бол төлбөр мөнгөө төлөхгүй байна газрынхаа. Тэгээд үйл ажиллагаанд хялтаад үзгээр хашаа юм уу бариаг байна. Энд тохол цуцалдаг. За. Нөгөө ашиглаагүй гэдэг. Гэтэл тухайн иргэндээ эхлээд цуцлахаас өмнө мэдээхгүй. Цуцлагддаг. Тэгээд үр ойлголцол үүсдэг тийм байхгүй. Хуучин бол байсан байх. Одоо бол бүх тохиолдолд газрыг мэддэг болсон. Ямар нэгэн байдлаар нийт хэв мэдээлэл хэрэгжлэр зарлал нь өөрт нь мэддэг хууц зүгэн. За. Аа тэгээд сонсох ажиллагаа хийн. Зөвөр хуульд журамтай. Тэр тодорхой хугацаа өгнө. Тий. Одоо би өчигдөр хүртэл хоёр газар цуцлаалхлаар байна. Зөвөрөө хууль журмын дагуу нийцүүлж байгаа. Нэг. Тэгээ газрын арилцаа бол ер нь их эдгэрэтэй шүү дээ. За одоо хотдоо яар мэдэж байна. Гараж буулгасан шүү дээ. Компани ажил. Маягийн болгооч дээ тий. Хүний өмч одоо нураас хэрэгт орсон бах та. Оо тэгэл сүүхийн маргаан гаралгүй яах вэ? Чи манай дүүргэс ихэлсэн юм. Харин би энэ санжид энэ 24 дуус сургуулийн цаана нисэн гараачуудыг нураасаа. За яг зөв та ярьж байна. Тэр чинь 2020 оны 4 сард ажил аваад байсны 2 сар болоод тэнд 15 ширхэг гараж болгосон юм. Тэгсэн. 24 дуус сургуулийн баруун хурд дээр. Оронд нь одоо имлэг барьсан байгаа. Ирээдүйд хэрэгтэй. Тий, манай өрхийн имлэг. Өрхийн имлэг гоё болсон. Энэ та орж үзсэн үү? Үзсэн. 2-3 үйлчлүүлсэн. Их айтахан барилгатай. Тэрний чинь орон гаражуд байсан шүү дээ. Тэгсэн. 15 ширхэг гараж байсан. Тэгээд эхлээд нэргэж жоохон бохимдсан. Шүүг цагдаад гомдол гаргасан. Тэгээд нөгөө тэр чинь бичиг баримтгүй байсан гаражуд учраас асуудал нь тэгээд төрийн талтай байгаа юм л да. Аа, тэгээд тэрний дараа сумын газар дарга хотын дарга улсныхоо дараа бол өрхөн хүрээтэйгээр гаражуудыг буулгах ажлыг компанижилж хийлээ. Улаанбаатар хотын хэмжээнд бол баг 10,000 ширхэг гараж болгосон байх. 10,000 хөөх. Төвдөө одоо тэгэл та саяны битэрийн ярддаг тэр 24 уртлыг хойлоо 20 онд болгосон санаж байна. Тэгээд 24 шин баруун талд ямар их гараж байла. Одоо орд нь мод ногоон байсан ч болсон байлээ. Аа цөөхөд машины зогсоол. Тийм үү? Тэр 23 цаа цааталт 23 дуус уулын айжууд ямар байла. Тийм. За одоо хүмүүс ярддаг одоо бидний тулчаад байгаа дипломат 95 гэдэг биш зөвслүүдийн хари. За тийм. Энэ гис гаражуудыг бид буулгаа явж байна. Тэнгүүд нэг айлын гаражтай бид нэг нүүр тулчаад байгаа. Эхлээд яг тэр нь бичвэрд нөхцсөн юм байна хуучин. Тэрнээс бол одоо маргаан гаралгаа юм энэ л дээ. Тэгээд тэр үнтэй бол манай байгууллага олбот хүмүүс бол зөвшөлдсгөл оролдоод байна. Тэгэхээр гараж буулгахын сүүгийн шийдвэр болохоор нөгөө хүний талд гарчихсан. Тэгээд бид нар албатан буулгаж болдоггүй сүүгээр шийдчихсэн юм. Одоо тийм л байна даа. Тэгээд гаццсан. А орондоо бол бид тэр хөшөөлбөр маягаар зохицох боломжгүй юу? Тэгэл зохицохгүй л ярина яа. Иргэн өөрөө зөвшөөрч хэмэвэл бид нар хөшөөлбөр нөгөө л чөлөөлч нь гэсэн үг. Тэгэхээр бидний дүрнийхэд байгаа юм. А тэгэл үнэлгээ бид нар гаргаад тавьчаад үнэлгээг зөвшөөрөх байгаа учраас л гарч байгаа асуудал шүү дээ. Та их баг үнэлээд байгаа юм уу? Би үнэлэхгүй. Тийм. Газар чөлөөлтийн ажлал гэвэл бол хуулийн хүрээнд нийслэлийн газрын албал хийдэй. Дүүргийн газрын алба хийхгүй. Аа. За тэгээ газар чөлөөлтийн ажлыг нөхөдлөлийн төлбөрийг хуучин зөвхөн нийслэлээр ачаа өгдөгс одоо дүүрг бас зарим талаас ачаалаа авдаг болчихсон. За. Манай дүүрг бол сүүлийн 3 жилд 26 тэрбум дүүргээр газар чөлөөлтийн ажил хийлээ. Өө зац. Үр дүнд нь бас томоохон бүтээн байгуулалтын ажлууд хийгдээ явж байна. Ер нь нэг тийм 0.7га газар дээр нэг байшинтай байлаа гэхэд нэг дунджаар хий. Оо тэр чинь тарифтэй. Хийцлээсээ хамаарал янз бүр дээ. Одоо сүүл би нэг жишээ одоо яа. Тоосог юугаар. Тийм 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 тэгэл хэмжээнээсээ хамаарал. Тэгэл дагалдах одоо юмнууд юу байна тийм ээ. Тэгэл нэг жишээ ярий. Одоо сая өнгөрсөн амралтын өдөр би хойно ажилдаа туссан дээр. Цуслан дээр 117 дугаар сургуулийн төрчний зүгээр зүүн талд нь Сэлголд дээр гүрэж нурчихсан юм өнгөрсөн жилийн үеэр. За тийгсэн. Тий, тэр гүрийг шижлэн барьж байгаа. Аха. Сүхбаатар дүүрэг талаасаа. Тэгээд тэр гүрийг шижлэн барьсны үр дүнд хоёр дүүргийн хоорондын иргэд зорчих. Ялангуяа Сүхбаатар дүүргийн иргэд наадлын цуслангийн зам руу орж ирэх. За хүүхдүүд сургуульд очих, зорчих хөдөлгөө. Цаатаас Сүхбаатар талаас их байд. Энэд маш хэрэгтэй. Бүтээн бол болж өгч байгаа юм. За. Ингээ бүтээн болтыг хийгээд явж байгаа явцад нь зургийн капа алдаа гарчих. А тэр нэг маань алдаа гэхээр айлын хашаанд нөгөө зам очоод толчж байгаа. Тэгэнгүүт нэг айл өртсөн чинь нөгөө айл маань газрын үлгээгээ хүлээвшүрдэггүй.
Тэгээ өнгөрсөн амралтын өдөр газрын албатаа бид газар дээр ажиллаа. Тэгээд иргэн маань эзэмших байсан газраа өмчлөх болгоод ингээд шилжүүлж өгөө гэдэг байдал бол явж байна. Ингэснээр бүтээн болтой ажил үргэлжлэнэ гэсэн үг. Тэгэхээр та тэр хүний гомдлыг тайлахын тулд магадгүй өөр айтайхан газар санал болгох уу? Эсвэл одоо тодорхой хэмжээ худалдаж авах уу? Төрөл худалдаж авах. Цааны төрөө хэлдэг нөө газрын алба бүтээн болтой гэж байгаа учраас бид газрын алба итгэл зүйрээ өгөөл. Тэр итгэл зүйр нь одоо юу гэдэг нэг айлд дунджаар ярилцлаа гэсэн үг шүү дээ. Одоо нэг айлд дунджаар ер нь хэдэн төлбөр өгөх үү? За тэр айл бол эзэмшгээр үнэлээд үзэхээр 40 гаруй сая төгрөг. За. А өмчлөхөөр үзээд хөтлөөр 80 сая төгрөг болчих юм билээ. Өөрөөр хэлбэл газрын үнэлгээ тийм байх гэсэн үг шүү. Тэгэхээр ер нь бол 2 жилийн өмнө газар олголт газрын төлөөлтийн итгэл зүйрийн үнэлгээ нэмэгдээд их сайжирсан байж байгаа. Тэгээ ер нь бол барагтай бол ингэж сүүлийн үед гомдол гарах нь багцсан да. Зүгээр л эхний ээлжинд нөгөө ямар ч гэсэн зах зээлийн үнэлгээний рүү дөхөж авч байгаа учраас. Ер нь дөхсөн тийм. Ер нь тэгэл эхлээд яг юм чинь бас нэг жоохон нэмчвээ санагддаг юм байлгүй дээ. Тэгэл өгмөр байна гэдэг ганцдаг жишээ гарна. Маш зөвхөн. Аа тэгээд ер нь бол ажил явуул шүү дээ. Одоо таагүй санаж байгаа бол сэлбдэд түгэл хай баригдсан. Сэлбдэд түгэд дагаад маш бүтээн бол өгч чинь. Чингэлтэй дүрийн 14, 18 дор ороо. Сүхбаатар дүрийн 13, 14 дор ороод бид нэ газрыг чөлөөлөөд. Нийтээ 700 гадгаа газрыг чөлөөлөөд. Оронд нь барилга орон сууц төлөвлөлт хийж байна. Тэгээ нөгөө хотын даргаа яриад байгаа. 12,000 айл орон сууц тэнд баригдаж эхлэх юм. Тэгээ одоогийн байдлаар нэг 2,000 гаруй айлтай газрын албаныхан уулзалт хийгээд хилцээр хийгээд сайн үр дүнтэй явж байгаа юм байна. Тодорхой хэмжээгээр нөхцөл байдлаар хотын даргын өгсөн мэдээлэлээр бол 100 гаруй айл бүр зөвшөөрөөд нөхөн төлбөрөө мөнгө авцсан. За 2,000 айлаас. 2,000 айлаас. За одоо 1,900 танил тулж байгаа. 2,000 гаруй айл одоо хилэлцээр хийсэн айлууд шүү дээ. Аа. Хэр хугацаанд тэнд хилэлцээр хийж дуусгах уу? Эзэнээс бүтээн байгуулалтыг эхлэх үүдэж бас тодорхойгүй юу? За ер нь бол энэ 5-6 сарда хилэлцээрүүд хийгдээд дуусчин. За саяны газар зөвлөлтөд айлуудын тоо нэмэгдэн. Аа. За тэгэл нөгөө төлөвлөлтийн дагуу зонгон залруулалтаа зарлаад энэ намраас бүтээн байгуулалт эхлэнэ гэсэн үг. Тэгснээр яг саяны мэдрэлийн дүүрэг дээр амжилт одоо тулж яриад байгаа юм маань хотын төвшөндөө, засгийн газрын төвшөндөө зарим тохиолдолд их хурлын тогтоол хуулийн хэмжээнд албачж дим болж байна л гэсэн үг. Гэхдээ улс их хурлаар батлагдсан зарим хуулиуд яг бодит орон нутаг дээр хэрэгжихээрээ жоо халтаа гараад байгаа юм шиг санагддаг шүү дээ. Зүгээр жишээлбэл одоо ингээд өнгөрсөн 12 сард улс их хурлаас одоо хот байгуулалтын хууль баха. Тэр хуулиар бол тухайн одоо барилгачлалтын талбайн 20% нь ногоон байгууламж байна тийм үү? Одоо хэдэн хувийн нөлөө машины зогсоол байна гэдээ тодорхой хувьчлаад ингээд заагаад өгсөн байхад сүүлийн чинээ барилж байгаа барилгууд яг тэр хэмжээнд хүрэхгүй л харагдаад байна. Тийм учраас нөгөө сумын газар дарга тэр 1600 гаруй айлын барилгын аа даалгаврыг цуцлж байгаа хгүй юу. Тэр стандарттыг мөрдөхгүй байгаа учраас. 20% нь ногоон байгууламж. Тэр стандартыг мөрдөхгүй байгаа учраас. Тэгэхээр цаашдаа стандартад юм аа нийцүүлээ дахиад ороод ирвэл зөвшөөрлөө гэсэн үг шүү дээ. Тэгэхээр стандартад нийцүүлэх хэрэгтэй. За. Тэр зөвшөөрлөө цуцлуулсан компаниуд бол тэр барилгын зурга өөрчилж орж ирэх хэрэгтэй. Тэгээ нөгөө одоо шинэ хүмүүсийн ярьдаг шүү дээ. Усан хариулал байх гэхдээ байшин барьчлаа гэдэг. За тий. Усан хариулал байх бол усан хариулал барих хэрэгтэй. Аа. Тэгээд байшин барих бол байшин барих хэрэгтэй тийм ээ. Тий. А номынсан барих бол номынсан барих чад орон дээр орон сууц өрчлөхгүй. Яг тийм энэ стандартыг хот зүйлөө шаардаж байгаа. Яг үнэ. Хизээ одоо байтлаа ингээл ерөнхий сайд нь гарч ирээл. Аа. Хулгайтай тэмцээл асуудлыг ингэж нухацтайгаар авч үзэж ийсэн юм. Хизээ хотын дараа одоо өмнө нь олгогдсон байсан 1600 гаруй даалгаврыг цуцлж ийсэн. А хизээ одоо хотын дараа гарч ирээд энэ замбрааг газар олголтыг болио гэж хэлж ирсэн. Одоо Нямбатар дарга таа бүхэн харж байгаа хуурал болгон дээр шихуу газрын албатай асуудал ярьж байгаа шүү дээ. Тэр компани ба одоо тэгээд энэ газараас зөвсөлөх хэрэгтэйгээл одоо Ярмангуй тэр маргаан даваа тэр хан уул дүүргийн нутаг дэвсгэрт маш олон газруудыг бол одоо татуулж аа зам тавиулж аа илүү сунгасан нөгөө хүмүүсийн дунд хэлдгээр түн бийсэн гашаа машаа татуулж ажиллаж шүү дээ. Энд чи өөрөө л өмнө болоод эвлээд яваадсан гэж боддог байтал өөрөөсөө гэдгийг харуулж байна. Ер нь төмбөл гэж ярьж байгаа бүхэл газар бүгдийн л одоо бодож байгаа. Энэ одоо хэвэл одоо танаа телевизээр дамжуулаад хэлэхэд бол одоо ер нь бол төр бол
стандарт хатуу шахдаг болсон шүү. Хэрв та төмбөлөх боломжгүй авч төмбөлөх юм бол өөрөө сайн дураараа тэргээ датаарай. За тэр барилгын зурган дээр 20% нь ногоон байгууламж байна гिचгэд тэр ногоон байгууламж барихгүй ингээд тэр чихрээ цемтэн талбай барьчдаг юм асуудал байдаг шүү. Энийг одоо яаж хаана хин хянах юм бэ? Архитектор төлөвлөлтийн даалгавар баталж байгаа эрх бүхий албан тушаалтнууд хянана. Энд нөхдүүдэд энэ одоо ажиллаа сайн хий гэдгийг хотын дарга нар удаа дараа хэлж байгаа. Тэгээд бүх барьж байгаа байгууллагууд бид нар ч очиж байгаа хянахгүй юм шүү дээ. Хэлж байгаа. Ой яг зөв. Тэгэхээр одоо хоёр эхний бол зөвхөн эрх алгадаг асуудал тийм үү? Хоёрдох нь барьсан барилгыг хүлээж авдаг хүмүүс. Тий. Сайн нэг сард ч нэг байшин шатлаа шүү дээ. Тэгсэн. Дүнжин гар байж байгаа. Тэр байшингийн зөвшөөрлийг өгсөн болон хүлээж авсан комиссийн нэрсийг гаргаад ил зарласан шүү дээ. Тэгсэн. Тэр нь ч л бүх хүмүүс ингээд ухаад сонирхоод үзүүлдэг мэдээгээр нь гараад ирнэ гэсэн. Сүүлүүд энэ цемтэн ширэнгээс болоод энэ галын машинч орж чадахгүй ингээд хугацаа алдах, хүний амьсдах асуудал байна. Энийг ер нь яаж анхаарах вэ? Цементийн ширэнгийг алдааг засах оролдож байна. Засаад явж байна. За. Одоо тэр нөгөө хүнд өрөө өр гэж ярьдаг. Марс лотхон гэж ярьдаг. Тэр орчимд ч ингээд сурвал байдаггүй. Баахан барилга ширэнг байж шүү дээ. Тий. А тэгээд тэнд сурвал байхаар боллоо. Хэд хэдэн зам тавихаар боллоо. Хотын дараа нараа ажиллаад. Энэ үрдүн. Аа. За хоёрт нь таны яриад байгаа хин нэгэн хүн биеийн огцом удаа дөвлөө төрүүлэндийн машин очиж чадахгүй. Тий. Саад бартаатай газар зөндөө байна. Хоёрдугаад нь гал гарлаа гэхэд очиод унтраад чадахгүй тохиолдол тэр нөгөө галбаа сургууль гэдэг тийж гарсан шүү дээ. Нөгөө юм юу хэзээ хүзүүлж хийсэн. Тэгээд доор нь онцгой байдлын машин явж чаддаггүй. Ингээд одоо аюулын нэмэгд төлчихсэн юм. Ийм стандартуудыг мөрдүүлэх ажлыг хотын хэмжээнд их эрчимтэй хийж байгаа. Зарим нэгд одоо энэ дээр бол хяна чалгад хийуулаад хөндөд авах шиг байгаа. Энийг л бид нар явж байгаа. Тэгэр дараагийн асуудал нь энэ гал командын хүртээмжийг тоог суурхай ажиллах нөхцөлийг бүрдүүлэх чиглэлээр ажиллаж байна. Одоо нийслэлийн урлын төлөөлөгчийн хувьд бас нийслэлийн онцгой байдлынхаа их ойрхон ажиллана л да. Тэгээ нийслэлийн онцгой байдлын дарга ташлам даргын яриагаар бол нийслэл бол шинэ менежмент хийх гэж байгаа юм байна. Өөрөлд бүлгүүд байгуулах. Одоо жишээлбэл одоо ингэдэг одоо тэр хүн ойр гэдэг хороолт хоёр орчин машинтай бүлэг байнга байж их талбай гаргуул юм гэдэг ч юм уу. Одоо гадаадын улсад байдаг шиг тэр юм байна. Одоо энэ хойшоо нөгөө 7 дуурал барьлагчаад байна шүү дээ. Тэнд нэг байшинд нэг хоёр онцгой байдлыг аврах машин байж их сурга бүлийн ажиллах тийм юу хийгээд өгч чинь тэр нь нэг анги харь явуулна гэсэн үг шүү дээ. Тэгээд одоо ингэж цуслан жишээлүүд одоо гал гарахад хотын төвөөс одоо галын машин очих гэж төвчрсээр байгаад л ингэж шатаа дуусцсан өнө очдөг шүү дээ. Ийм учраас өөрөө саний байшин ороод бол ийм их гэж байна. Яг саний энийг бид нар олж харсан учраас чингэлтэй дүр өөрийнхөө төсвийн хөрөнгөөр 5 тэрбум төгрөгөөр бид нар шинэ анги байгуулж байгаа. Дэнжийн галын онцгой байдлын анги аврах. Аа за за. Одоо манай чингэлтэй дүр чинь 10 даа анги бүх анхны одоо ууж гал унтрах ингэв штэ. Энэ манад бүгд ганцхан анги байдаг. Одоо бид хоёр дахь ангид дэнжийн мянга барих гэж байгаа гэсэн үг. Тэгээ энэ анги барих мөнгөө бид нар дүүргөөр шийдтсэн. Тэгээд сая тэм дээр шалгарсан сур дуулдан лээ. Тэгээ гэрээ контракт нэг дод удахгүй шав юм тавигд тухах. За барилгын баригдлаа гэхэд бас ингээд гал унтрах машинаас ахуулаад тэр тоног хэрэгслийн яаж зохицуулах. Тэгээ ч ангиас шилжүүлээд анзаарч байгаа онцгой байдлын байгуулгын сая 20 жил явууллаа тийм ээ. Хүчин чадал техник хангамж бас нэмэгдээд байна шүү дээ. Багаагаар ч гэсэн. Тэгээ энэ бол одоо юу гэдэг ангиа бид байгуулах тий. Тийм хэрэгцээ машин техникээ бид нар бас нэмэгдүүлнэ. Ажилтнаа аль багчаа нэмэгдүүлнэ. Дэмжийн мэрэг барьж байгаа нэг сайн тал нь магадгүй дагуулдуулаад бид аль багчаа орон сууц барих болцоотой гэж үзээд байгаа. Аа за. Дэмжийн мэрэг гэр оролт донд барьж шүү дээ. Тийм бэ. Тэнд барьснараа хотын нөгөө гэр ороо хойд төсөн гэр ороолын иргэдийн амнаас их төрөнгөө аврах болцоо бүрдэж байгаа. 80,000 иргэний амнасны асуудал. 80,000 иргэний эд хөрөнгө хашаа байшингийн асуудал. Тий. Тэгээд ингээд гэр хорол дунд ч гэсэн бас ингээд орц гарц муутаагаас болоод галын машин орж чадахгүй асуудал байдаг тий. Энийг яаж зохицуулах чинь? Тэгээд саяны ярд байсан стандарт. Гэр ороод бид гарц орц гэр оролж байгаагүй байш оролж гарц орц л нэг л байгаа шүү дээ. Бас л гадар чиглүүлж явуулдаг. Шаардлагатай тохиолдолд энийг хийн. За ер нь бол ихэнхдээ гэр оролт бол нөгөө хашаагаан нимж ярьсан стандарт бус асуудал байгаа. Энийг л стандартын мөрдүүлнэ. Нөгөө төмбөл гэж илүү гаргасан хашаага татаа. За. Гэдэг юм л хэлнэ гэсэн үг шүү дээ. Учир сайд дээр яриад байгаа тэр нэг одоо нэг тараацсан 70,000 мэдрэгч шүү дээ. Тэрийг ийм Монголитой холбоцож байгаа. Нэг гар утастай нь холбох сургал сонсоо. Аа холбоцсон ихэлсэн. Одоо өөрөө их бол ийм Монголид өөрийн бүртгэлтэй утсан шүү дээ. Тэрийг аппликейшн оруулаад бүртгүүлээд мэдрэгчтэй холбоно гэсэн үг. Тэгэхээр
тэртээ хэрвэцгүй байгуул гал гарлааг бол тохоо юм. Тэгэхээр хэрэг хүүхч хугацаа үлдээ гарцсан бол гэлс яралтай очно. Хажуугийн айл руу ярина. Эсвэл эзэнгүй байгуул хүн нүрэ ярина. Ийм нүрэ. Цаашдаа бол энэ тохиолдлууд илүү мэдрэлтэй болох нь усны мэдрэн, газыг мэдрэн тийм ээ. Маш олон юм мэдэрдэг болох. Ийм бол цанд бүрдэж байгаа. Урчин сэргийлэх. Урчин сэргийлэх юмчлууд. Манай дүүрч бол бүтэн камертаа олцсон шүү дээ. Тэгээ нэг цагдааг албаач ээлжинд орж хагаад айл ингэр шатчихс нэг камераар илрүүлээд. За тэгсэн. Сошиалар нэлээд явсан шүү дээ чинь тий. Камераар илрүүлээд тэр айлын эд хөрөнгийг цааш нь галыг нэмэгдэхээс урчин сэргийлж аварсан шүү дээ. Тэгсэн. Тэр камер одоо ингээд аль альд ямар гал гарах гэж байна, ямар эрсдэл байна гэдгийг ингээд тэр одоо олон зуун мянган айлыг бүгдийг давхар хянахад хэцүү шүү. Тэгэхээр энэ хэрээр л одоо камерын одоо хяналт олон цаг дээр л зэрэг байх шаардлагатай. Тэгэхээр камержуулт нь аль төвшөндөө байгаа юм? Манай дүүрэг үндсэндээ камерын жадрын дуусч байна. Дуусч байна? Тий, 572 цэгт. За. 2633 ширхэг камерыг бид суйрлуулж үгүй байна гэсэн үг. За энэ үр дүнд Чингэлтэй дүүргийн нутаг гэдэг үсгээр 8930 га газартай. Энэ газрыг бид нар бүтэн камерын хяналтанд авсан. Тэр камерын чинь хүчин чадал ямар шиг юм? Хамгийн сүүлийн камерууд. Одоо хүний нүур тань чадахгүй, машины дугаар идэвхжүүлж чадахгүй тийм камерууд зөндөл үт юм билий. Хуучин тийм байсан. Одоо санаа зовх зүйлгүй тэр дээр. Хүүхэд алга боллоо, төрлөө өгөхөд 2-оос 3 цагийн дотор камерын тусалцаатаагаар илүү олоод эцэгт нь хүлээж өгсөн тохиолдолд хит хит байна. Үгүй за. Хармааны хулгайч энэ мөнгөн завьяг уртл дээр гудамжид өвчсөн эмэгтэй хүний хармаанаас гар утас сулгаалаад түүнийг нь камераа дагаж хянаад өөөс гар утас судалдагчдаар авчиж өгтөн араас нь цагдаагийн албаагч дагаж ороод хармааны хулгайчийг үйлдэл дээр нь байна. Хулгай утас худалдаа авч тал зүг. Өөөс одоо тогтооч баримтчилсан арга хэмжээ авсан тохиолдол байна. Эцгүй айлд хид хэдэн удаа орж хулгай хайсан этгээдийг камерын тусцаатаар олж илрүүлсэн тохиолдол байна. За за. Айлд эцгүй айлд ороод хулгай хийж яхад нь цонхоноор хулгай хийж яхад нь гарахаас өмнө цагдаагийн албаачд нь суурхаа очиж дасан зогсоосон жишээ байна. За тэгэхээр үйлдэл дээр л баригддаг болж байгаа юм. Тэгээд онц ноцтойгоор хүний айн насыг хохироосон хид хэдэн үйлдэлэг камерын тусцаатаар илрүүлсэн. Ганц Чингэлтэй дүүрэг гэлтгөө Баянгол дүүрэгт гарсан хүү аймны хэрэг илрүүлсэн тохиолдол байна. Сүхбаатар дүүрэгт гарсан хүү аймны хэргийг Чингэлтэй дүүргийн камерын тулцаатаар илрүүлсэн тохиолдол байна. Оо тэгээд өөр дүүрэгт гарсан хэргийг яаж илрүүлэн гэх вэ? Одоо нөгөө нэг хоёр дүүргүүд чинь ингээд заахлагдсан байдаг шүү дээ. Нэг замаар нь заахлагдсан тийм. Замыг хөөж штэ. Замыг хөөгөөд манай дүүр рүү ороод ирэхэд нь илүү наривчлалтай учраас манай камерын төв дээр ирж үзжээ гэсэн үг. Манай камерын төв чинь Чингэлтэй дүүрэг 22 дугаар хороо буюу 70 давхрын бараа хотел дээр байдгийг. Үгүй ээ. Одоо хүмүүс одоо зарим нэг очиж үзтээ. Тэгээ тэнд бид одоо нөгөө сайн яриад 2000 гаруй камера дэлгэснийг олбцсон. Тэнд цагдаагийн албаагч 24 цагаар ингээд үзээ суудаж байгаа. 2600 камерыг нэг төв дээр ингээд давхар хянахад хэцүү биш үү? Орчин үед програм хөгжсөн учраас бид бол нэг 30-ног камер бичлэг хадгалж байгаа. Өөрөөр хэлэхэд гэмтэл гинтэр хэрүү гарсан тохиолдолд 30-ног тэр бичлэг үүсчихнэ гэсэн үг. Ухраж байна. Гэмтэр гараа өгөхөд тэр бичлэг 30-ног дараа устна гэсэн үг. 1 минутанд 18 киноны хэмжээтэй бичлэг ордог. Зөө сервер юм аа. За за. За тэгээд камеруудын технологи нь бол орчин үеийн шинэ камерууд. Одоо таны түрүүний ярьдаг царай танд нэг шаардлагатай таньдаг. Одоо зарим камерууд бол царай байтхаа хувцсны өнгөж ялгах уусан тийм ээ. Шаардлагатай бол татаж авах хүчин чадалтай. Тэгээ бидний тавьсан камеруудыг бол одоо хэлэхэд бол дагах систем гэдэг тавьсан. Өөрөөр хэлбэл нэг камера дагадаг. Өөрөөр хэлбэл энэ камераас гарлаг дараагийн камеранд тосоод авчна. Ингээд Оо за. Ямар ч өөрөөр хэлбэл камера алдахгүй. Ха. Зарим нэг газар дээр бид нар PDZ эргэлтийн 360 эргэдэг камера тавьсан байж байгаа. Шаардлагатай бол бид эргүүлэн камер байж байна. Энийг зөвхөн гинт хэрэг цагдаа төдийгөр хараад байж болохгүй юм аа. Иргэд бас тэгж хараад байгаа. Цэхиргааны хэмээр бид нар маш их ашиглаж байна. Өөрөөр хэлбэл гудамжинд хог айдаг. Үн сугацаа айдаг тохиолдол байхгүй болч байна. Камераар бид нэр илрүүлээд нөгөө иргэнд сануулад замын хөдөлгөөний зөрчил зогсож байна. Замын хөдөлгөөний зөрчил зогсож байна. Хүүхдийн тоглоом талбай, нийтийн эзэмшлийн талбай дээр очи арх уудаг зөксгүй үйл гаргадаг байдал тасан зогсож байна. Үгүй ээ. Энэ камержуултын төсөв зардал яаж гарсан бэ? Дөрвөн төсвөр. Хэдэн тэрбум шаардсан? Одоогийн байдлаар нэг 4 орчим тэрбум төгрөгийн зардал
гарчаад байж байна. За эхний юм дээр бол зарим нэг одоо хорооны юм дээр бол аж ахуй нөхцөл бас цоогод оролцох юмнууд байна. Энэ бол саяны яриад 2000 гаруй камер шүү дээ. Цаашдаа бид нөгөө аж ахуй нөхцөл чинь одоо танай 20 дугаар телевиз гадлах камера манай камерын төвтэй холбож болно. А тэгвэл танай байгууллага ил байдал чангагд нь өөрөлд танай камерыг танай харуул биш тал гадна цагтаа хараад байна гэсэн үг байхгүй ил байдал чангах чинь. Тэгж чинь нэгцэн байдлаар гэхдээ саяны яриад бид нар өөрөлд зай үлдэхгүй л гэсэн үг. Бид нар бүх юмыг одоо камер тавьж чадахгүй. Төвтэйгөө тавьсан камеруудыг давхар тавих шаардлагагүй бид нар холбоч яваал. За бид одоо дараагийн юм бол сургууль цэцэрлэг орчмын камерын нэгтрэлийг сайжруулах бодлого барьж байна. А тэр нөгөө хүүхэд нэг нэгэ дээрлэхгүй байхад таних танихгүй гэн айл үүг давчихгүй байхад хүүхэд одоо бэртик гэмтхээс сэргийлэхэд тийм ээ сургууль цэцэрлэг орчмын айл байдлыг хангахд чиглэж байгаа. Тэгэхээр одоо төрийн үйлчлэгийг сахимжуулах асуудал дүүргийн хэмжээнд юу аль төвшөнд байна? Ингээл одоо нэг газар очихоор ингээл тийш оч ийш оч гэхэл ингээл олон дахин явуулдаг, иргэдэг, чирэгдүүлдэг асуудал зогсч чадсан уу? Дүүргийн хэмжээнд захимжаг ажил бол маш сайн явчих. За. Одоо хуучин бол 21 оны 11 сараас өмнө манай дүүргийн иргэд чинь 500 дүүрэг тушаахын тулд дэмжийн мянгаар гараад 500 дүүрээр автобусан суугаад банкн дээр очирлоод нөгөө 500 дүүрээ тушаагаад тий. Буцаад 500 төгрөг төлж автобусандаа суугаад хороон дээр ирж үйлчлэг авдаг байсан. Тий. Энийг бид нар 2021 онд бүх хороотой пос машин авч тавьснаар иргэд банк руу явах шаардлага болчихж байгаа. Дүүрэг дээр жишээлбэл одоо ингээд үйлчлэгтэй авах гэхээр нэг цонхонд очирлаад арай гэж нэг юм бичүүлэл автал дахиад нөгөө цонхон дээр очил очирлдаг байсан шүү дээ. Тэгээд энэс бид жишээ болгоод дүүргийн захирааны одоо нэг давхарт байдаг нэг зэг үйлчлэг ярил л да. Тий. Одоо бид нар шин нэлээд дээр анхаарал тавьчихсан. Таны саяны ярьдаг жишээнүүд байхгүй болсон. Дээрээс нь бүр цонх холгон дээр очирлах шаардлага. За байхгүй. Дээрээс нь бүр нэмээд 24 цагаар үйлчлэг авдаг болсон. За за. Эргэн туул ажил нь тарддаггүй. Тэгээд ажлын цаг дуусгаад байдаг. Очиж гадаа тоосортой сахиалмар байдаг. Тий. Энд ажил чинь болж өгдөг. Тий. Одоо ч нэг гадаа тоосон зург мөрөг авах байлж шүү дээ. Тэгээд ингээд зурга авахгуулаад тэгээд гадаа тоосортой сахиалцуулна. Өө за дүүрэг дээр очиод уу? Дүүрэг дээр нэг цаг дээр очиод. Тэр нэг цаг нь онгорхоо 24 цагаар онгорхоо байж байгаа. 24 цагаар. 24 цагаар. Өө за за. Аюулгүй чулуу үстэй. Төрийн албан ингээл одоо ажлын цаг дууссан гэж хаалгаа дан тасаал бид нар тэгэл дараа өдөр хүлээхээс арахгүй л болчих. За хаалттай байсан ч гэсэн ороод юм авч болно. Сая учир сайд бид тэд ярьж байгаа та бас мэдээлэл нь харсан л байна. Өнөөдөр гэж учир сайд нээлт хийсэн шүү дээ. Манай бүх хороод хурдан цэгтэй болцсон. Өө за. Бүх хороод уу? Бүх хороод. Аа. Одоо бид захин үйлчлэн яамтай хамтраад дүүрэг нэг хэсэг зардлын гаргаад яам нэг хэсэг зардлын гаргаад 80 ширхэг коскиг дүүргийн нутаг дэвсэр тавьж байна. За. Ингээд нөгөө саяны яриад байгаа хүртээмж илэрхий нэг чинь гэсэн үг. Тэгээд төрийн ажлыг хялбарчлах, хөнгөвчлөх, хүн цутлыг бууруулах. Аха. Хүний оролцоо багасгах тал руу их идэвхтэй цуурга ажиллаж байна. Аха. Ер нь дүүргийн захин нөхцөл яам манай дүүргт байрлах учраас энд бас давуу тал болоод байгаа. А тийм бэ. Сүхбаатар талбаас найш газар чадаа чингэлтэд үг шүү дээ. Оо тийм шүү дээ тийм. Чи манад бүрхт байгаа яам дууч үү дээ сангийн яам байна. Тийм байна. Аа хоол зүй яам байна. Захин үгчлээ яам байна. Уул уурхай яам байна. Энэ олон яамд чингэлтэд дүүргийн нутаг дэвсгэрт байгаагийнхаа хэрээр энэ чингэлтэд дүүргийн хөрөнгө оруулалтыг дэмжихгүй бол асуудал үүснэ. Сайн хамтран ажиллана. Чин одоо тэгэл тэр дүүргийн төсөв бүрдүүлэлтэн дээр ч бас оролцдог байгууллагууд мөн шүү дээ. Төрийн байгууллагууд, банкнууд. Унаа ч одоо банк олонтой. Төрийн банк одоо Монгол банк гэж явж байна тийм ээ. Одоо хамтарсан төсөв юу төгөл байгуулах юм ажлууд хийлээ. Ингээд юмнууд бол бид нар хийж байна. Тэгээд за олон яам одоо олон банкуд байрладаг дүүрэг гэдгээрээ хөрөнгө оруулалт орлого бол гайгүй төвшөнд байгаа бах та. Аа. Ер нь манай Чингэлтэй дүүрэгч юм бол Улаанбаатар хотод төсөв бүрдүүлдэг дүүрэг. За. Одоо энэ онд гэхдээ одоо бид нар 142 тэрбум төгрөгийг Улаанбаатар хотод өгч байгаа. 142 тэрбум. Өнгөрсөн 2023 онд 115 тэрбум төгрөгийг өөр хүлээсэн нэг төрж тутагааг өгсөн. За. Одоо энэ жил бас дахиад өсөж юм биш үү 30 тэрбумаар? Тэгсэн. Тэгээд бид одоогийн байдлаар бид нэг төрж тутагааг авж байна. Ааха. Ер нь бол дүүргийн ажил гэдэг чинь энд ярьж байгаа засаг дарга батсан бүрэл бол нэг л хүн. Тийш. А ард маш олон төрлийн албаагч нар маань ажиллаж байгаа. Тэр хүмүүсийн хичээл зэтгэл, тэр хүмүүсийн тэр цаг наргүй ачааллын үр дүнийг энд магтаж сайжаж хэлэх хэрэгтэй байна. Манай энэ олон сургууль цэцэрлэг, эмнэлэг, төрийн байгууллагуудын ард дотор хороо 21 хэсгүүд дээр хэсгээ алгачаас ихлэ бүх хүн энэ төрийн албаагчдын нуруунд дээр энэ 170 мянган иргэний асуудал явж яана л гэсэн үг. Зүгээр багцаалаа 100% гэж бодоход хэдэн хувийн хотод хураалгад хэдэн хувийн өөртөө зохицуулах болж байна. Яг энэ зохицуулах гэж юу байгаа юм.
За би одоо яг манай дүүргийн эмчлэгийн төсөвийн пакэж бол 200 орчим тэрбум төгрөг. За. Үүний 145-ыг бид нэр хотод өгчөж байна. За. За нөгөө 55-аас ч нилээ хэдэн босоо санхүүжилттэй. Босоо санхүүжилт. Одоо нөгөө цалин ур суул зардал мал гэдэг ингэж байна шүү дээ. Тэгээ нэг жилийн ихэнд бол нэг 4-5 багада нэг дунджаа нэг 7-8 тэрбум төгний төсвийн хөрөнгө оруулалттай байдгийг. За. Тэгээд бид нар хөрөнгө оруулалттай тэгэл орлогын их хөсөр нэмжэл явцын нууд төсвийн тодтол хийх гэж орлогын нэмэгдэх гэж оролдог алах юм байхгүй. Ер нь л төсөв зарна гэдгийг бол одоо тэгэл ихэнх сайн сурж байна да. Тийм бэ. Тэгэхээр ер нь одоо өнгөрсөн хугацаанд тэгэхэд одоо сургууль цэцэрлэг эмнэлгийн хүртээмжийн асуудлын чиглэлтэй дүүрэгт ер нь маш том толгойн өвчин байсан шүү дээ. Дээл ингээд халдвар төвчин дарахангууд ялангуяа дүүргийн эмнэлэг дээр очно. Ор байхгүйгээд л ингээд хувийн эмнэлэг рүү явахаас аргагүй юм байдал үүсдэг гэсэн. Одоо энийг яаж зохицуулсан? Манай чиглэлтэй дүүргийн эрүүл мэндийн салбар бол маш өрөвдөлтөд явчихсан. Харин тийм. Улаанбаатар хотын дүүргийн дотор сүхүүл маш ихчихсэн. Соёл урлагийн сургуулийн өөдөөс арсан эмнэлэг байдаг шүү дээ. Уг нь бол хотын дүүргүүдийн дотроос хамгийн төв талбаатай ойрхон эмнэлэг шүү дээ. 100 метрийн зайтай. Харамсалтай нь тэр эмнэлэг маань муу бүхний жишээ болчихгоо гэдэг талтай явж ирсэн. Энэ бол муухан байхгүй. Яагаад вэ гэхээр тэр байгаа эмнэлэг байгаа объект маань өөрөө эмнэлгийн зориултай биш. Албан байгууллагын зориултай объект юм байна. Тийм учраас тэр объектын шалнанд, таазан тананд томхон хэмжээний тоног төхөөрөмж байрлуулах одоо зохион байгуулалт эхнээс хийгдээгүй юм байна. Тэгээд ингээд манай дүүргийн иргэд чинь диализ аппаратанд орохын тулд өөр дүүр рүү явдаг. Тийм. Энэ байдал одоо өнөөдөр хүртэл байгаа. Тэгээд энийг засахын тулд бид эрүүл мэндийн салбар руугаа 5 том алхам төвшүүлж ажилласан юм. За нэгдүгээр бид сүүлийн 4 жил 5 өрхийн эмнэлгийг шинээр ашиглалтанд авлаа. Хоёрдугаарт саяны ярд соёл урлагийн сургуулийн өөдөөс арсан дүүргийн эмнэлэг. Дүүргийн эмнэлэгтэр улсын төсөв өрөнгөөр өргөтгөл бариад энэ онд ашиглалтанд оруулах гэж шахаж байна. Өө, бариад дуусчихсан юм уу? Дуусчихсан. За. Одоо та хажуугаар нь ухтаа хараарай. Одоо хэдэн ортой болж ийн гэсэн үг вэ? За, энэ орны хөтөн чадал ер нь бол нэг 100-аас доошгоор нэмэгдчихэв. Тэгээ нөө чигсэн үзэн хойлтой дээр амбулатор хүртэл энэ дээр нэгдэж ирэх юм. За, гурав дахь юм нь эрт илрүүлэх ажиллагааны төвийг улсын төсөв өрөнгөөр бариад дуусчихвэн. Ха. Чимэлтэй дүүргийн 14-р хороонд. А за. Хайлаас тийм ээ 5 муудалд. Дөрөвдөх юм нь 13-р хороонд хайлаастын амбулатор гэдэг нэртэй амбулаторыг 2015 он барьж эхэлсэн юм байна. За. Харамсалтай одоо хүртэл дуусаагүй. Өнгөрсөн жил бид холбоотой хүмүүсийн газар дээр нь ажиллаулж дахин үнэлгээ хийлгэж энэ барилгыг энэ онд дуусгах гэж шахаж байна. За. Ингэснээр энэ ажилтнаас чиглэлтэй дүүргийн хойд төсөнг гэр ороод иргэд хотын төв рүү орж ирж амбулатор үүсгэх шаардлагагүй болно. Хайлаас та үзүүлсэн гэсэн үг. За за. Тав дахь том ажил байгаа. Энэ бол Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй эмнэлэг Дэнжин мянгад 10 дугаар онд баригдсан. За. Одоо улсын төсөв биш, олон улсын хөтөлбөрөөр байхгүй. Тэгэхдээ одоо энэний байгаа өөр газар л авъя гэдэг санал болж гарч ирсэн юм байна лээ. Тэгээд одоо би дүүргийн дарга дараа бол газар чөлөөлтэй ажлын шуурхай шийдгийгэд төрөмд 26 тэрбум төгрөг газар чөлөөлөе гэж ярьсан шүү дээ. За тий. Тэрнээсээ энэ эмнэлгийн газрыг бид бүрэн чөлөөлөлт дууссан юм. Ингээд яг төвийн шугам толбогдсон. 250 хүн хэвтэн өвчлөх хүтэн чадалтай. 30 сая долларын өртөв бүхий. Цонгийн хараа дүүрэгт барьсан шиг чижиг эмнэлэг, чингэлтэй дүүрэгт Дэнжимгад иргэдэм баригдана. А тэгээд сургууль цэцэрлэгийн хувьд ер нь яаж одоо зохицуулж байна? Бас л ингээд нөгөө чингэлтэй дүүрэгч нь хамгийн их хамтаа гэдгээр бас л сургууль цэцэрлэгийн үртэмж муутай. Эсвэл 3 ээлжээр хичээлнэ. Эсвэл тэгэл одоо нөгөө багтаамж байхгүй гэдэл авдгүй шүү дээ. Бид түрүү ярьсан нөгөө дүүргийн төсөв нэг 5-6 тэрбум төгрөг байлаа гэхдээ хөрөнгө оруулалтын төсөв байлаа гэхдээ бид нэг 6 төгрөгийнхөө нэг нь заавал босрал тавьдیں۔ Оо за, бүр юм одоо юм ковоттай гэсэн үг үү? Дүрэн догтцсон. Аа за. Гэсэн үг дээ. Тэгээ бид энэний үр дүнгээр хэд хэдэн том ажлыг хийлээ. За. За манай сургуулийн өмнөх босрал буюу цэцэрлэгүүд бүгд олон улсын хөтөлбөртэй болсон. Нөгөө иргэд зарим нь мэдэх байх тоо хувийн цэцэрлэгүүд хөвчлөө одоо манайх Монцэрэг хөтөлбөртэй гэж яриад байдаг шүү дээ. За тий. Тэгвэл манай чингэлтэй дүүргийн бүх цэцэрлэгүүд тэр Италийн Монцэрэ, эсвэл Америкийн Steam Ironbreak гэх 3 хөтөлбөрийн айл нэг явцсан байгаа. За. Одоо өөрөөр би сургуулийн өмнөх боловсролыг одоо яг олон улсын түвшинд төрөх юм зөвхөн. Тий, тий, тий. Аа. За. Одоо тодруулаад хэлвэл одоо юм да чингэлтэй дүүргийн хөөгтүүд одоо гадаадын альч улс руу шилжихэд тэнд байгаа хөтөлбөрийнд байгаа л гэсэн.
Өөз. Тэгэхээр нэг айхтар ялгаа гарахгүй байх шүү дээ, тийм үү? Тэгээ энэ олон улсын хөтөлбөрийг авснаар нөгөө цэцэрлэгийн тоглоом наадгаа хэрэгцээ мэрэгцээ дутмаг гэдэг байдал шийдэгчихэж байгаа. За, тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын яаж зохицуулах юм? Тодорхой хэмжээгээр олон улсын хөтөлбөр хэрэгжихээр чинь тэнд чинь бас нэг дараа. За, тэрбум 200 орчим сая төгрөг бид дөрөнгө нисвэр шийдсэн. Энэ хөтөлбөр зориулж. Өөз. За, энэ сайн үр дүн өрсөн. За, цэцэрлэг ярьсна би зөөлөн идэл гэж ярьд юм да. А дөрөнгө төсөөс мөнгө гаргаад бид бол бас нэг тэрбум гарын дөрөв зарчихсан. Бүгд цэцэрлэгтээ нэг шаардлагатай байгаа хевсэн цэцэр дорож ин аваад өгчихсөн. Хүүхд хөл нөцгөн шалан дээр гүөхгүй. Уцаа шууд шалан дээр тавьж гүвтэхгүй. Дээрээс нь бид нар цэцэрлэгт хүүхдийн тоогоор манайх нэг 12,000 гаруй хүүхд цэцэрлэгт суралцдээ. Хүүхдийн тоогоор гудс хүнжил цагаар хэл наваад өгчихсөн. Өмнө нь бол доо ирээгүй хүүхдийн гудсыг авч хэргэлдэг. Цагаар хэл дамжуу хэргэлдэг тохиол байсан. Энэ байхгүй болсон одоо. Зарим цэцэрлэг бүр хоёр ээлжийн цагаар хэлтэй болсон байх жишээ нэ. За, ерөнхий осолын сургуульдаар бид ялгаагүй хөрөнгө оруулалтыг тавьж байна. За, тэгэл нөгөө дээврийн засвар, сан техникийн шинжилэл, басаад, шугам сүлжээ, дулааны их үсрэг сайжруулах, нэгэн дулаа авж байгаа байдал дулаа алдагдлыг бууруулах энэ ажил бол байнга хийгдчихэ. А түүнээс гадна онцлог гэдэг одоо бас хэлж хэм гэвэл бид Улаанбаатар хотын төсвийн хөрөнгөөр хоёр сургууль дээр хоёр заалттай бизнес банкнтай усан басан бүхий спорт клуб барьж өгч байна. Өөз. Одоо энэ 23 дугаар сургууль хажуулт байгаа. Би нэгэн заал байгаа. Тэрийг буулгаад оронд нь хоёр заалттай бизнес банкнтай усан басан барьж өгнө. Хотын төсвөөс тэн дээр нь шалгаад явцсан байна. А тэгэхээр тэр чинь сургууль нь спорт залгүй болох юм уу? Яах юм? Гэхдээ тэр буулгаад оронд барьж өгч чинь сургуульд. А за. Тэр нь бидний зорилт бол нэг ойр хэдэн жилдээ ингээд нэг бүх сургуулийн усан бэсэнд тоолох гэж бодоод байгаа. Аа. Та одоо гээд дүүргийн засаг дарга гэж байгаа. Өмнө нь та чинь хаана албашчлаа? Би чинь засаг дарга болохоос өмнө улс төрийн ажиллаар эсэж тест. Монгол Ардын намын улс төрийн газрын дарга ажиллаж байгаад. Аа за. 2020 онд. За. Шилжиж ирсэн. Тэгээ шууд намд ороог байлгүй дээ эрхвч нэг. За, бид очихгүй яах вэ? Тий, өөрийнхөө мэрэгчлээ тодорхой альбан газар ажиллаж исэн баг те. Би чинь ер нь түүхний багш мэрэгчлээ юм га. Монгол улсын боловсролын сургуулийн түүхний багш мэрэгчлээ төгссөн. Аа. Тэгээ нөгөө сая боловсролын салбарт хөрөнгө оруулалт тавилаа гэж яриад байгаа. Би ч өөр багш мэрэгчлээ. Аа. Магистра энэ боловсролын салбар, ерхий боловсролын сургуулийн удирдлагын асуудлаар хамгаалсан. Өөз. Одоо боловсролын сургуульд доктор зэрэг хамгаалж байна. Аа. Одоо нэг хамгаал үлдсэн л тэрэндээ бэлдээ сууж байна. Өө за, тэгээ одоо засаг даргаын энэ одоо ажхуун одоо дуустгүй ажлын хажуугаар докторийнхаа диссертацийг явуулж амжчихна уу? Одоо их олон жил докторийн хөтөлбөрт амрагдсан. Тэгээд их удаан хийс учраас гайваа. Тэгээд бараг 10 гаруй жил. Ямар сэтгэл юм тэр чинь? Улс төрийн намын сэтгэл. Өөрийнхөө мэрэгчлээс өөр байгаа юм шүү. Яг ер нь бол би чинь түүх нийгмийн багш, археологийн чиглэлийн мэрэгчлэлтэй боловч сургууль өгсөд хийсэн ажил нь ер нь улс төрийн ажил юм байна. Улс төр судлал руу л орцсон биз шүү дээ. Яг нийгмийн ажил хийдэг гэсэн 10 жил байхдаа бич Баяавар хөөхт. Өөц. 10 жил байхдаа хүүхдийн төлөө төлөө зөвлөгч байлаа. Хүүхдийн байгууллагад их ажилладаг байлаа. Их мэтгэлцээнд явдаг байлаа. Их сургуульд орж ирээд мэтгэлцээний клуб, сургуулийн оюутны холбоо, цаашаад Монголын оюутны холбоо, улс төрийн намын оюутны холбоо, тухайн үед Монголын орсон зүйд оюутны холбоо гэж байсан. За тийм. Энд ороод тэгээ нийгмийн төвтэй явсаар авгаал нам руу орчихсон гэхүүтэй. За за. Нам руу ороод яхаар тодорхой хэмжээгээр нэг дэмжлэг татаастай байдаг юм шиг харагддаг шүү дээ, тий. Гэхдээ зарим хүнд бол тийм байдаг бах, харагдаж байгаа тийм ээ. Би өөрөө чинь дүүргийн засаг дарга болсон гэдгээр чинь магадгүй Ардын намын альбанд ажиллаж исэн учраас харьцангуй бас дэмжлэгтэй орсон болов уу гэж харж байгаа шүү дээ. Улс төрийн шийдвэр гарсан. Энэ бол тодорхой. Одоо Чингэлтэй дүүргийн эрдэнэ уралд Монгол Ардын нам болох учраас хинийг садраа томилох хэрэгтэй гэдэг шийдсэн. За. За. Миний хувьд өмнө 13 жилийн өмнө Чингэлтэй дүүргийн садраа орлогчаар ажиллаж исэн юм. Өө, 13 жилийн өмнө үү? Өөрөөр хэл 2012-оос 2013 онд би дүүргийн сэтгэл орлогчор ажиллаж байсан юм. Аа, за за. Одоо 2000 төрийн жишээ би 2006 онд их сургуульд төгссөн. Аа. 2008 онд би одоо энэ 1 2 3 дараа таажин 3 дараа нэг юм хаа. Тий. 1 2 3 дараа оноос дүүргийн эрэгтэй ур төлөөлөгчөө сонгож байсан. Оо, манай хорооноос уу? 2008-аас 2012 онд. За за. 16 жил Чингэлтэй дүүргийн ажил амжилттай холбогдсон юм шүү дээ. Дүүргээсээ нийслэлийн эрэгтэй урд 2 удаа сонгогдож ажиллалаа. За. Тэгэхээр дүүргээ мэдлгүй яах вэ? Тэгээд дунд нь засаг дарга орлогчоор ажилласан. Дараа нь одоо 4 жил гарan засаг даргаар 2 бүрийн эрхт дамжаад ажиллаж байна. Ам бүл
Тэ цаг зарцуулж амжиж гинүү одоо дүүргийн засаг дарга гэдгээр бас гэртээ бараг л үзэгдэхгүй шахав юм уу юу? Ер нь та их сайн мэдчихсэн шүү. Олон нийтэд ажил хийхээр цаг их баг байна. Тэр болгон гэртээ завчлаа гаргаад байж чадахгүй. Ер нь бас завчлаа гарахыг бас бодлого яах вэ? Тэгэл ам бүл хэдүүлээ. Би ам бүл горо одоо эхнэр хүүтэйг амьдэрдэг. Одоо миний артиг болгоно. Эхнэр л авч явж байна тэгээд. Тэгэхээр тана хүн бол өөрөө чинь ойлгодог юм байна. Гомдол мэдүүлдэг юм байна тий. Ойлгоно. Тэгээ мэдээж одоо заримдаа бас шөмжлөх байх уу. Одоо бас тэгэл чин үзэгдэхгүй харагдахгүй олдохгүй болохоо чи бас шөмжлөх явах та тэгэл. Тэгтээ ямар ч тохиолдолд одоо намайг ажиллая гэж явж хатлыг хариуцаад явж байдаг. Манай гэр бүл санаа зовлтгүй бас байж хэдий. Ковид цар тахлын үед ч би дүүрэг дээр амьдарсан шүү дээ. Тэгэл. Тана хүүхд одоо улсын сургуульд явдгүй уу? Улсын сургуульд. Улсын сургуульд. Одоо эдгээр ингээ. 3 дугаар ингээ. 3 дугаар ингээ. Тэгэхээр одоо жинхэнэ одоо тулж ажиллах ёстой үе вэ шүү дээ, тийм үү? Одоо би ч чөл өөрөө ном унших их сонирхолтой. Энэ чөлөө загварул ном уншина. Тэгээ өнөө хүүгээ харж байгаа таяа их л ном барьцсан сууж байгаа харагдтыг. За. Тэр нэг дэмжтэй. Ээжж тэр нэг дэмжиж урамшуулж байгаа харагдтыг. Ерөнхийдөө гэр бүлийн бизнес гэж байдгүй. Би өөрөө гэр бүл одоо би өөрөө бизнес хийж байгаа малгүй байна. Одоо яг найз нөхдөдөө хийчихсэн юмуд би зарим одоо сайд маягаар сүмжлэл бичсэл байгаа харагдтыг. За манай хадмууд бол хобби бизнестэй. Та өрдөнд бизнес хийж байгаад орхицсан юм уу? Яасан найз нөхдөдөө? Найз нөхдөдөө компани байгуулал явуулчихсан гэвэл. Аль чиглэлийн? Би ч удалтай ажилчдын танхимд нэг жил гараа ажилласан шүү дээ. За. Ус хүмүүс зарим сайн мэддэг юм шиг одоо нэг дэмбэрэл дарга байх үед. За. Тэгээ бизнесийн юм дөр бий биш. Худалдааны чиглэлийн компани байсан. Тэгээ байсан. Ямар бараг? Оролцож байсан. Яг л зөв юм хийсэн та. Худалдаа 8 дээр тэгэл хувц судалдаг байлаа. Хурц. Тэгээ гаралтаас хувц судалж байгаа. Тэгэд яасан юм? Одоо болцсон юм уу? Болцсон, болцсон. Яасан? Шатцсан юм уу? Эсвэл ашиггүй юм уу? Эсвэл зав гарахгүй байсан юм уу? За мэдээж одоо чи зарим талаас бизнес би айхтар хийж чадахгүй юм байна л гэдгийг ойлгосон. Тэгээд олон нийтэд ажил хийх нь зүгээр юм байх гэж бодвол тэр сонголтоор явсан. Тэгэл цаг завгүй болсон. Эхнэртэй нь? Манай эхнэр одоо түрүүлс манай хадмууд чин хувийн ажлуудаа тэндээ ажилладаг. Дүүргийн засаг дарга хийхэр чин хамаатан садан найз нөхөд ахトゥ нар янз бүрэл гуйлт гуйж орж ирж байгаа байх та. Тэр болгонд нь заа гэж хэлэхгүй тэгэл асуудал үүсдэг байх та. Гэхдээ одоо намайг чи хааш мутаа үүдэн штэ. Тийм үү? Одоо би ч одоо тэгээд нөгөө надад ч одоо найз нөхдүүд эхнээсээ зарчим ойлгож та болохоор ярьдгүй юм дуу. Одоо тэгэл элдвийн амзын тендер, элдвийн амзын газар, элдвийн амзын томилгоо юм байхгүй. Ялангуяа манай гэр бол энэ ажилд огт оролцохгүй. Боловсон соёлтой харилцаатай хүн байх л гэж утсан. Юу ч хаяаш мутаг чарагдахгүй шүү. Зарчим тодорхой учраас өөрөө надтай би ч ажиллавал зарим ч удаа надтай тендер хийх яарэ. Тэр худалдаа 8-ыг тендер оролцох нь хувьд нээлттэй байгаа. Тэр хууль зүйн дагуу та нар оролцож бол оролцсон. Тэрээс надтай битгий яар. Хоёрд нь элдвийн амзын газар битгий. Нийтдээ мөн газрын асуудал дээр нээлттэй бөгөөд тодорхой байж өртөө. Гуравдугаарт нь тэр болцлын мангац хүн байвал зарчмаараа тэр альданд ажил. Тийм учраас надад одоо юу гэдэг тийм одоо таны асуугаад байгаа шиг тийм одоо элдвийн амзаа олон гуйлга дарамт тохиролцоо алга байна. Та ахトゥ хэдүүлээ лээ? Би ихээс тав боллоо. Хитгэнэ. Айлын томогд. Том. Тэ би. За. Айлын томогд. Тэгээ дүүнэр бол ерөнхийдөө бол өөрөөсөө хамааралгүй амьдэрдэг гэсэн үг. Төвлөрт дүүнэр өөрөөсөө ажиллах хийж байна. Би ч төрөөс Баян Онгор аймгийнх манай хоёр дүү хөдөө орон нутгата ажиллацгааж амьдарцгааж байна. Одоо хоёр дүү энэ хотод ажиллаж байна. Манай аав ээж чин нас өндөр болсон хүмүүс тэтгэрт байцгаадаг. Хүү нь одоо ингээд дүүрэг удирдаад явж байгаа аав ээж тань бас сайхан л байдаг бахта бахархдаг бахта. Их л амаргүй харагддаг бахта. Ер нь юу гэж яхаа аав ээж тань ер нь төрөө ажлыг шударга хийгэрэл хийдэг шүү дээ манай аав ээж чинь. Манай аав чинь бас төрөө ажил тасаар ажирсан. Өө тийм үү. Одоо Баян Онгор аймгийн Баацхан сумын гаралтай байна. За. Манай нутгийн хүн сайн мэднэ дээ. Тэгээд нацагд орч байгаа аймгийн. Начин цолтой хүн байдгийг. Аймгийн начин? Тий, бүх барилддаг байсан. Өө тийм үү. Ээж тань? Манай ээж бол цэцэрлэгийн багш байж байгаа тэтгэвэрт гарсан.
Тэгм учраас цэцэрлэгэд би их ойлгодог. Ойлгодог юм биш үү? Тэгмээ баяа гараа ами хүрээ марсав би. Хүн баа. Хатгирл гэдэг юм байдیں۔ Аймгийн начин хүний том хүү гэхээр бас спорт руу тэр тусмаа бүх сонирхох магадлалтай юм байна тий. За дайхтар барилдаж нэг гавж байсангүй. Энэ баг байхад аа очоод бидрийг багаас нь дагуулж ийгүүдэг бэлтгэл сургуультанд давж явдаг байсан. Гэхдээ би бол тэр энэ айхтар яагагүй өвлөөгүй. Дүүнрээс тань. Дүүнрээс ганц нэг барилдж байгаад орхисон. Цааш та одоо ингээд энэ ер нь дүүргийг одоо хот болгох гэсэн нэг ийм статус яригдаад байна шүү дээ. Тийм үү? Энийг ер нь хэр боломжтой гэж та харж байна. 20 минутын хот гэдэг манай Улаанбаатар хот бол 2 цагийн л хот юм шиг харагддаг шүү дээ. Мөн их зөөл сэдвүүд та ярьж байна. Дүүргийн хот болох болцоо байгаа. Өөрөөр хэлэх юм бол түрүүний яриад өнгөрсөн одоогийн байгаа хотод байгаа их мэдлэг дүүргт өгөөд засаглалын хувьд дээрээс доош ашиглаж гэдэг бол эрх сайн алхам юм аа. Эрх мэдлийг задлах гэдэг. За эрх мэдлийг задлах гэж байна. Төвлөрдгийг сааруулах гэж байна. Нэг туйлаас олон туйл руу шилжих гэж байна. Олон төв тогтоох гэж байна. Энэ зөв. Хоёр дахь нь дэрхгийн сайд ярьсч их хурл дээр танилцуулсан засгийн газараа одоо дэмжигдээ явж байгаа тэр 20 минутын хот концепц бол маш зөв концепц юм байна. Өөрөөр хэлэх юм бол хүн байгаа газараас амьдарч байгаа газараас 20 минут алхаад 20 минут яваад ирүүлэн дэвшил авах. 20 минут яваад сургуультаа сурах. 20 минут яваад хүүхдээ цэцэрлэгт өгөх. 20 минут яваад өөр төрхтэй худалдаа үйлчлэг авах. 20 минут дотроо төрийн үйлчлэг дөрөвний ерс нөгөө нэг киоск хурдан цэг авах болцоо бүрдүүлж өгч байна гэсэн үг. Тэгэхээр энэ бол маш зөв концепц гэж би анх шатны дүүрэг удирч явж байгааны үед бол тодорхойлтой хандаж энэ санаачлагад эхнээс нь оролцоо явьж байгаа. За ингээд бидний ярилцах цаг дууссан байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлуусан танд баярлалаа. Тэгэхээр Чингэлтэй дүүрэг гэдэг бол одоо нийслэлийн төвийн гол дүүрэг 170 мянган хүн амтай хамгийн ачаалттай дүүрэг. Тэгэхээр энэ дүүрэгт одоо шаардлагатай тулгамдсан асуудлууд шийдвэрлэх тал дээр та өнгөрсөн 4 жилд бол тодорхой алхам хийж чадсан байна. Ингээд таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярьслахаар Чингэлтэй дүүргийн засаг дарга Бат Сүмбэр л оролцлоо. Анхаарлаа нь өсөн үсэгч тахынд баярлалаа.